Боломжгүй ховор тохиолддог өвчин эмнэгийг ангаах зорилгоор эрүүл мэндийн салбар гадаадад боловсон хүчний бэлтгэж эхэлсэн. Нийтдээ 80 гаруй эмч мэрэгчлэн бэлтгэж байна. Ойрын хугацаанд 8 эмч мэрэгчлэн 2-3 сарын сургалтанд хамрагдахаар болсон байна. Эмч эмнэлгийн мэрэгчлэнүүд энэ удаагийн сургалтанд Япон, Бүгд Найрамдах, Солонгос улс, Оросын холбооны улс руу явж оролцсон байна. Сүүлийн үед хамгийн их тохиолдож байгаа донтох өвчин эмгэгийн оншилгоо эмчилгээ болон ихэр жирэмсний үед ургаас урагтаа сус сүйлэгдэх хам шинжийн үеийн лазер эмчилгээ, нүдний эвэрлэг шилжүүлэн сулгах мэс засал зэрэг 5-6 чиглэлээр 60-90 хоногийн сургалтанд хамрагдахаар болжээ. 2018 оны төсөвт эмнэлгийн мэрэгчлэнүүдийн мэдлэг боловсролыг дээшлүүлэх чиглэлд 2.5 тэрбум төгрөг төсөвт суулсан. Бид нар Монгол улстай эмчилдэггүй өвчнийг аль болох дотооддоо эмчилдэг болох зорилгоор гадаадын туршлагыг судлах газар дээр нь суралцах үүднээс эмнэлгийн мэрэгчлэнүүдээ гадаадын өндөр хөгжилтэй орнуудад соргож байгаа. За үүний үр дүнд өнөөдрийн байдлаар Монгол улстай эмчилгүй байгаа 39 өвчин маань 7-оор цөөрсөн байгаа. 32 болсон. Энэ удаагийн ээлжид сургалтанд 8 эмч мэрэгчлэлтэй явах юм. Их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвөөс Эрдэнэ Баяр эмч, хүүхдийн төв сувллаас Инх Чаргал, улсын 3 дугаар төвөмлөгөөс Баяр Цэцэг зэрэг эмч нар багаараа явж суралцахаар болжээ. Эрүүл мэндийн яам байна? Бас шийдэж сүүлийн хэдэн жил бол ерөөсөө одоо зарл мөнгөний нь бол одоо ингэж гаргаж байгаагүй. А энэ жил бол одоо манай донтох эмгэг судлын 2 эмчийг Оросын холбооны улсад бол одоо сургахаар одоо энэ асуудлыг шийдэж ингэж явуулж байгаа бол баяртай байгаа. А ер нь бол Монгол улсын мансууралах эмгэг одоо энэ сэтгэл зүйд юм байсан мансууралын асуудал бол нэлийн толгомцоо асуудал болоод байгаа. Энэ ер нь нэмэгдээд байгаа. А манайх бол ер нь бол дамжуу өнгөрүүлэгч орон байсан бол хэрэглэгч орон болсон. А тэгээд энэний эмчилгээний асуудал, а энэний тэр сэргээн засах тусламжийн асуудал, сэтгэл заслын тусламжийн асуудал их чухал байгаа. Мансуурах одоо бодисуудын хэрэглээ бол сүүлийн үед ихсэж байгаа нь одоо илүү одоо төлхүүтэй одоо хурдан хугацаанд хүмүүсийн одоо амьдралыг доройтуулах ийм одоо хор үршигтэй байж идэг. За тэгэхээр энэ чиглэлээр бид нар одоо багаар ангаа Оросын холбоот улсын Москва хотод одоо урдсан сэргийлэх, оншлох, эмчилгээ үйлчлэгийн чиглэлээр ингээд нэг сарын хугацаанд бид нар явахаар болж байна. Ургаас урагт цус үйлэгт хам шинж гэдэг нь бол ихэр урагтай нэг ихстэй тийм урагт бол үүсдэг. За тэгээд бол нэг ураг нь их хэмжээний цус хүлээгээд авдаг, нөгөө ураг нь цусан алдж байгаа болохоор цус нь бол багтж яадаг. Энэ хооронд нь холбоо үүсэж байгаа судсыг бол эхийн хэвлийн ур танаар одоо лазерын оруулж лазер эмчээр бол тэр судсыг төлж болон эмчлэх бол гол үндсэн зарчим бол байдаг. За энэ аргыг бол одоо суралцах зорилгоор бол бид явж байгаа юм аа. Манай улсын эмч эмнэлгийн мэрэгчлэлтнүүд өндөр хөгжилтэй улс орнууд руу ихэвчлэн гадны төсөв хөтөлбөрөөр суралцдаг байсан бол засгийн үед улсын төсвийн санхүүжилтээр эмч нараа өндөр түвшинд бэлтгэж эхлэх тухайг албаныхан хэлж байна. За энэ онд 2.5 тэрбум төгрөгийн төсөвтө суулгасан гэлээ. Өнөөдрийн байдлаар энэ ээлжид сургалтанд 81 хүн хамрагджээ.